За, байна уу? Нөгөө хүнээсээ асуусан чинь өнөө шөнөдөө болоод маргааш өдөр дуусчихнаа, тэгээ явуулъя гэж. Манай бол болохоор дүрсээ сайн бичих үгс гэсэн сэдв авсан байгаа. За, энэ ав. Энэ болохоосоо энэ ав болохоосоо ном ав, юм ав гэдэг тэдний ав. А энэ ав нь болохоосоо ан ав, а ба. За, асар. За, энэ асар гэж шууд бичигдэж байгаа нь болохоосоо асар майхан. А су ру гэж бичигдэж байгаа нь болохоосоо асар том гэсэн үг. А са ра гэдэг нь болохоосоо хүн асрах гэсэн үг. За, а су ри болохоосоо асар тэнгэр гэсэн байгаа. За, гурав дахь болохоор эх гэх юм бол энэ эх нь болохоор эх орны эх нь, а энэ болохоор эх адгийн эх. А эм дээр гэх юм бол ЭМ гэх юм бол эр эм, одоо хүмүүс эр эм хүмүүсийг хэлж байгаа бол а эм гэж нь болохоор эм тангийн эмийг хэлж байгаа. За, эд дээр гэх юм бол ЭД гэх юм бол эд тэд. А эд гэх юм бол эд бараа гэж байгаа. За, энэ дээр болохоор За. За. Одоо ингэж болоо явцаа. Гарсан. За, эхлэв. За. 5 секунд дараалан гүйлгэх юм уу? Биш юм аймар юм. Тэгээ удаан явуулаарай, бид настай хүмүүс. За. Сая дандаа саяных байгаа. Саяны самбарт бичсэн. 5 секунд явуулах юм. Өө чи хайж өгөх. Тэр гурвын нэг нь багш уу? Хайж өгөх болчих юм шүү. Тийм? Тийм үстэй чи одоо. Юу илээ? За зөв, ингэж болохгүй юм байна. За, тэгэхээр 5 секунд чи арай юу яа юм? 10 секунд. Энэ чи ахиад хэлээд байгаа юм шүү. А? Нэг дасгал нь хоёр авчлаа. За. За. За, 7 9 8 за. Вау. За. Таван хүртэл даалгавраа зөв самбар дээрхээ сайн харсан гэсэн үг үү? Тав дахь. Энэ Энэ тав даалгавраа хийсэн юм шүү. К Ж. Түрүүн чи уг нь хэдэн хүн ороод ирлээ? 11. За. К Ж гэж юм бэ? S. Илүү. Хийж идэлж явах үсрэхээс. За. GG гэж. За Би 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 би. За. Баяр хүргэе. Fox гэж нэр. Аа, баяр хүргэе. Тийм ээ. Нэгдүгээр байранд Хэн бэ? KG. Чи юм уу? Аа. За, тэгээ хэн ч самбарт гарч ирж магадгүй болохоор тийм ээ. За, эхний үг болохоор угаах. Нүүр гар угаахын угаах шүү. Нүүр гар угаахын угаах. За, хоёр дахь нь болохоор зураг угаах, зураг угаахын угаах. Зураг угаахын угаах. За, дараагийн үг нь болохоор бод, бод гэдэг үг. Тоо бодохын бод. Дараагийн үг нь бод малын бод. Бод гэд бод малын бод. За, дараагийн үг нь шувууны үүр гэхийн үүр. Шувууны үүрийн үүр. Дараагийнх нь үүр цайхын үүр. За, дараагийнх нь бөх, тэмээний бүхийн бөх. Тэмээний бүхийн бөх. Дараагийнх нь бүх хүн гэхэд ордог бөх. Бүх хүн гэхийн бөх. Бичсэн үү? За, эхний угаах гэдэг үгийг гарч ирээд засч өгөх хүүхэд байна уу? За, ингэж нүүр угаахын угаахыг ингэж бичнэ гэж. За би гарч. За. За. Энэ гар угаах угаах нь энэ зураг угаах. Таарч байна уу? Зөв. Алдаа байна уу? Гурав гэж бодлого байлаа эсэг юм би. За. Нэг алдаа байна тий. Харж байна уу та нар? Алин дээр нь алдаа байна? Энэ дээр байна уу? Энэ дээр байна уу? За, энэ дээр ямар алдаа юм? За, энэ дээр алдаа байна. Энэ бол зөв юм биш тий? Зөв үү? Тийм зөв. Дугаараа манайхаан зөв үү? Зөв зөв. За, энэ зөв гэж. За, энэ дээр ямар алдаа юм? Энэ дээр алдаа байна гэнэ. За. Засч өгөх хүүхэд байхгүй юу? Зэрэгтэй хэлээч тэгээд надад. Ингэж бичих юм шиг санагдаж байна. Зөв үү? Зөв. За. За, энэ болохоор нүүр гар угаахын угаахыг уугаах уу? Энэ болохоор зураг угаахын угаах байх. За, дараачих. Бод та гэдэг. За. Бас нөгөө бут гэхийг ингэж бичдэг. Бичиж үү. Тийм. Тийм. Харж байна уу манайхаан? Зөв үү? За зөв гэнэ. За дараагийнх нь. За үүр гэдэг үгийг засах юм байна уу? Шувууны үүрийг яаж бичих вэ? Үүр цайхыг яаж бичих вэ? Бичих хүүхдээ нөө. Тэр хамгийн хойно сууж байгаа малгайтай цамцтай бэт гарч ирээд бичээд өгөөрэй. Тийм. Уур гэсэн үү? Үүр. Үүр. Ахчоо нэрээ. Ахчоо гарч ирээд бичээд өгөөрэй. Яг түрүүн яг цээж чиг бичүүлж байхдаа утсаа оролдоод байсан болохоор арайхан бичиж хараахан бичиж амжаагүй юм шиг байна. За үүрийг ахчоолд үлдээе. За бүх гэдгийг бичээд өгөх юм байна. Бүх тэмээний бүх хүн гэдгийг ингэж бичнэ гэх. Бичих хүүхдээ нөө. За хамгийн харин. Аха. Болно. Тэр зөв гэж бодож байгаа юм чинь. Тийм. За. Бүх. Тэмээний бүх хүн. За энэ алийнх нь үүр вэ? Үүр цайхан. За. Шувууны үүр, үүр цайх хоёр юм байна. За энэ нь үүр цайхын үүр юм байна. Энэ нь шувууны үүр юм байна. За манайхан хараарай. Та нарын бичсэн дээр таарч байна уу? Аа? За. За. За, шувууны үүрийг эгүүр гэж бичдэг байх нэ. За, үүр цайхын үүрийг яг бичдэг байх нэ. За, энэ нөгөө гэсэн. Баярлалаа. За, энэ нь алийнх нь бүх билээ? За, бүх хүний бүх юм байна. За, энэ нь болохоор тэмээний бүх юм байна. Та нар бичсэндээ таарч байна уу? Таарч байна уу? Зөв үү? Зөв. Алдаа байна уу? Зургаараа манайхан алдаа байна уу? Тэнд алдаа байна уу? Алдаа байна гэж бодож байна уу? Алдаа байна уу? Зөв үү? Зөв үү? За зөв гэнэ. За зөв байна гэсэн. Баярлалаа. За ингээд манай Батцал хичээл дууслаа. Ихэвчлэн оролцсонд баярлалаа.